Хэнтэй мөргөлдсөнөө мэдэж гэнэ үү чи? Чамайг дахиад хүн мөргөхгүй болгоод өгье л дөө. Залуудаа мөн ч сайхан хүүхэн байж билээ. За, тэр яах вэ? Намайг таньсангүй. Ой санамжаа мартчихсан хэвээрээ юм байх даа. <laughs> Нөгөө DH Group-ээ хамтран ажиллах гэрээ хийгээд хөрөнгө оруулалт татаж чадах юм болж энэ монголчууд бүгд миний өмнө бөхөн дөө. <laughs> Муу хөгшин авгай минь урдах замаа харж яваач. Яана. Энэ эмэгтэй Хаан группийн Баатара захирлын ганц охинтой асуудал үүсгэжлээ. Хэнтэй мөргөлдсөнөө мэдэж гэнэ үү чи? Чамайг дахиад хүн мөргөхгүй болгоод өгье л дөө. Хачин шар толгойтой балай хүүхэд чи яаж байна чи? Өөрийнхөө ээж шиг хүнийг яаж байгаа юм? Та нар намайг хэний хүүхэд гэдгийг мэдэх үү? Манай аав бол Хаан группийн захирал Баатара. Би ганц охин нь байна. Хурдхан сөгт. Уучлаарай, миний дүү. Чамтай яриад байх юм алга. Эх чинь юу ч болоогүй гээд бодчихъё. Байна уу ааваа? Энд хэдэн гуйлгачин намайг дээрлэх гээд байна. Яасан гэнэ? Алив наад утсаа цаад гуйлгачингууддаа өгөөд миний охин. Юун гуйлгачингууд миний ганц охиныг оролдоод байгаа юм? Та нарын голомтыг чинь самарчхаж чадна шүү. Буянаа захирал аа. Та яагаад уучлал гуйж байгаа юм бэ? Таны буруу биш шүү дээ. Орхичих. Хаан группийн оролцох тендерт манайх оролцоно гэж нарийн бичигт хэлээрэй. Хөрөнгө оруулалтын хурал дээр учрыг нь олно.